Сайн мэцхан өрх өмзөгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз цаг үе үзэл бодол ярилцлагын нэвтрүүлгээ эхэлж байна. Тэгэхээр энэ удаагийн ярилцлагын нэвтрүүлгийн зочноор Наро Банчэн гэгээнтнийг өрлөө. Танд энэ өдрийн амгалан айлтгая. За баярлалаа. Танд болон одоо энэ телевиз үзэж байгаа хүмүүст бас энэ өдрийн амар амгалан айлтгая. Та Монголдо хизээ морилоо энтгэхт суралцж байгаа тийм ээ? Тийм би энтгэхт одоо 4 дахь жилдээ суралцж байна. Тэгээ эхний одоо сургуулаа төгсөөд тэгээ одоо зэндаа ахаад суралцаад явж байгаа. Та шинжилгээ технологийн их сургуульд бакалаврын зэрэг хамгаалаад бас магистрийн зэрэг хамгаалаад ингээд оюутан байсан тий. Одоо буддын шашныг ухааныг ингээд судалж байна. Тэгэхээр таны амьдралыг харах одоо үзэл хэр өөрчлөгдсөн бэ? Бурхны ном сургаалыг ингээд судлахад ямар дэгж аягтай гэдэг эндээс соёлын ярилцлага эхлэх үү? За тэгээ би ер нь багасаа бусдад нэг тус хүрэгчээсэн. За тус олдгүй махад ядч нэг хор хүрэхгүй байх юмсан гэсэн сэтгэл зүйтэй байсан. Тэгээ бурхны шинтэй байсан. Тэгээд одоо Монголд бакалавр, магистр хамгаалчаад тэгээ одоо урд энэтхэгт бурхны шинний талаар суралцж байна. Тэгээ бурхны шинний талаар суралцахад бол одоо эхлээд гадна талын юмс үзэхдээ одоо яг яаж оршдог юм бэ? Мөнх юм уу, мөнх хүс юм уу? Агшаа-агшнаар эвдэрдэг юм уу, амьтаа амьг үзүүлгээ гадна талын юмыг эхлээд үзэж байна. Тэгээ тэрний дараа хүн яаж юмыг үнэн зөв таньж мэддэг вэ? Энэ арга ухаанд бол одоо суралцж байна. Одоо жишээлх юм бол одоо би таныг ингээ нүдний ухаанаар ингээд таньж байна. Мөн одоо бас учир шалтгааны үүднээс бас мэдэх гэж байгаа. Уулын цаана одоо утаа байх юм бол утаа байгаа бол тэнд гал байх бололцоотой гэдэг. Тэгээ мөн одоо бясалгал хийгээд одоо төвлөрөх бясалгал эднэр хийгээд одоо илт мэдлэгээ төрөх юм бол шууд сэтгэлээс ингээд юмыг харах бас таньж мэдэх бололцоотой байна. Энэ арга ухаанууд бас их хэрэгтэй байна. Яг энэ арга ухаанд одоо ингээд суралцж байгаа лам хүний зүгээс харах юм бол одоо ховж ивч гэдэг юм уу гадна талын янз янзын мэдээлэл шууд автахгүй. Дан өөрийн ухаанаар энэ үннөө худлаа юу яагаад ийм байна гэд. Тэгээд тэрнийг одоо үнэн байсан ч их сэтгэлийн хямраахгүйгээр ухаалгаар харах тийм бас бололцоотой байна. Энэ сургалт бол одоо яг орчин үеийн хүмүүст бол одоо бид бүхэнд аягүй хэрэгтэй сургалт байна. Одоо сэтгэл гэж юу юм, оюун ухаан гэж юу юм, ямар чадамжтай тэрнийг бас сурж мэдж байна. Тэгээд тэрний дараагаас болохоор бас одоо яг бурхан багшийн сургаал ном руу орж байгаа. Тэгээ бурхан багш одоо айлцсан маа гэд шууд даахгүй ш. Яагаад ингэж айлцсан юм? Үнэ юм уу? Худлаа юм уу? Дам мэтгэлцээнээр одоо ном үзэж байгаа. Лам нар. Тэгээ одоо нэг асуулт байлаа гэхэд тэрнийг олон талаас нь одоо үгүйсгэж жишээ авчирч асуугаад тэгээд ерөнхийдөө ийм асуултууд тавиад байхаар яг баттай мэдлэг болж ирж байгаа. Яг учир шалтгааны үүднээс. Тэгээд одоо төгсгийг ярих болцоотой юм уу? Тэр арга зам нь үнэ юм уу гэдгийг яг учир шалтгааны үүднээс баттай мэдээд ирэхээр ямар ч одоо эргэлзээгүй тийм баттай сүсэг өөрийн үзэл бодол бол сууж байгаа. Хүн болгон аж аргалтай амьдрахыг хүсдэг. Зовлон хүсдэг. Тэгэхээр бид нар зовлонгүй өөрсдөө хураагаад байна уу? Аж аргалыг бид нар яаж олох ёстой юм бэ? Та энэ дээр бас айлдаач. Ерөнхийдөө одоо бурхны шашинтан байна, шашингүй хүмүүс байна, өөр шашинтай ч хүмүүс байна. Тэгэхээр бид бүхэн яг бүгдээр юугаар адилхан юм бэ гэхээр одоо бүгд зовлон хүсэхгүй, аз жаргал, сайн сайхан зүйл хүсдэгээр юм бол адилхан. Тэгэхээр одоо бид бүхний хүсэж байгаа аз жаргалч тэр, хүсэхгүй байгаа одоо зовлонч тэр яг шалтгаан нөхцөлийн ирэхээр л үүсэж байна. Одоо уг шалтгаангүйгээр одоо зовлон жаргал бий болно гэж бол байхгүй. Тэгэхээр одоо би хэл сэтгэл горвоор бусдад тустай сайн үйл хийгээд байх юм бол түүний үр дүнд одоо сайн сайхан зүйл. Би хэл сэтгэл горвоор одоо бусдад хоролтой муу үйл хийгээд байх юм бол түүний үр дүнд л одоо зовлон гараад байна. Энэ бол одоо яг шашны номлол гэхээсээ илүү ерөөсөө яг ингээд бодит байдал байна. Тэгэхээр одоо бид хүн бүгдээрээ л аз жаргал хүсэж байгаа тийм. Тэгэхээр одоо бид хүн тэр аз жаргалыг яаж мэдэрч ийн гэхээр одоо бие болон сэтгэл хоёроор мэдэрч ийн гэдэг. Биеийн амгалан гэдэг байгаа бол одоо яг 5 метрхүү амгалан. Тэгэхээр бие сэтгэл хоёрын одоо аль нь илүү амар амгалан өгж ийн гэдгийг бид хүн бас ажиглан шинжилж үзэх хэрэгтэй. За жишээ нь одоо нүдээр их сайхан юм харах байдаг юм уу? Хамттай хоол идэх, дуртай дуугаан сонсох, одоо гоё юм одоо цэцэг навч өнөртөх байдаг юм уу? Тэгээ би их тав тухтай байхад одоо сэтгэл амгалан биш байх юм бол одоо үр хүүхдтэй санаа зовсон юм уу? Юмнаас одоо айцтай юм уу? Тийм сэтгэл амгалан биш байгаа тохиолдолд бол одоо тэр 5 метрхүү амгаланг мэдрээд жаргалтай байх бололцоогүй. Жишээ нь одоо бид хүн бол одоо ажил төрөл хийж гин. Тэгээ улс орны одоо хөгжил дэвшлгээд байгаа. Энэ бүхэн чинь одоо ингээд 5 метрхүүд одоо амгалантай байх шалтгаан нөхцөлийг бол одоо маш сайхан бүрэлдүүлж байна. Тэгээ тэр хөгжил дэвшлээс бид бүхэн сэтгэл ханамжил авах гэдэг байгаа шүү дээ. Ер нь бол тэгтэл одоо хичнээн хөгжил дэвшилтэй газар байгаад эд баялагтай байгаад
5 тухтай байгаа, 5 метрхэн амгалан байгаа. Өөрийн сэтгэлэл одоо амгалан биш байх юм бол тэр хөгжил дэвшил тэр 5 метрхэн амгалан мэдрээд жаргалтай байх болцоогүй байгаа. Харин эсрэгээрээ одоо сэтгэл амгалан байхад 5 метрхэн одоо бие махбодын үед жоохон хямралтай байсан ч жаргалтай байж болж гин үгүй юу гэдгийг бас ажиглан шинжилж үзэх хэрэгтэй. Тэгээ би одоо нэг бокс чинь нэг таньдаг хүн байна. Тэр хүнээс би асуусан. Та одоо ямар үед илүү аз жаргалтай байсан бэ гэд. Тэгээ тэр хүн одоо юу гэж хариулсан бэ гэхээр за би яг ялд байгуулсан үедээ их жаргалтай байсан байна гэж хариулсан. Тэгэхээр одоо яг тамирчин хүний одоо ялд байгуулсан үеийг бодох юм бол одоо энэ бие махбодын 5 метрийн үед бол одоо ядарсан, сулдсан, маш зовлонтой байна. Тэгтэл сэтгэл зүй одоо би ялдсан шүү гэсэн баяртай байгаа тохиолдолд одоо тэр 5 метрийн зовлон бүр хайхрахгүй би жаргалтай байсан гэж хэлж чадчихна гэсэн. Тэгэхээр одоо энэ дээрээс ямар дүгнэлтэнд хүрж байна гэхээр бие сэтгэл хоёроо одоо сэтгэл нь илүү амар амгалан өгж байна гэдэг бол тодорхой болж байгаа. Үнэхээр л одоо аз жаргал хүсэж байгаа бол одоо аль нь илүү амар амгалан өгж байгаа тэрнийг бол одоо бид бүхэн сонгох хэрэгтэй. Тэгэхээр одоо энэ сэтгэлийн амар амгалан бол маш чухал байгаа юм. Тэгэхээр бид бүхэн бол одоо энэ сэтгэлийн амар амгаланг орхитуулахгүй одоо гадна тал сэтгэлийн амар амгалан аль алийг ингээ хослуулж ижил амар амгалан бас байх болцоотой байна. Хүн сэтгэлийн амар амгаланг өөртөө яаж бий болгох ёстой юм бэ? Та сая айлдлаа тий. Одоо бие махбодороо мэдрэх тэр эд баялаг нэр алдар гэхээс илүү хүн сэтгэл их амар амгалан байх. Тэгэхээр би сэтгэлийн амар амгалан байлгахын тулд яах ёстой бол хүн. Одоо бурхны шинд бол одоо яг энэ сэтгэлийг юу жаргалтай болгоод байна, юу зовлонтой болгоод байна гэдгийг яг учир шалтгааны үүднээс одоо маш нарийн тайлбарлаж байгаа. Зөв. Тэгэхээр одоо бид бүхний сэтгэлийг бол одоо уур, шунал, хатаархал байдаг юм уу? Энэ буруу сэтгэлүүд төрөнгүүд одоо сэтгэл маш их хямарж байна гэж. Сэтгэлийн амгалан байдал шууд байхгүй болж байна гэсэн. Одоо уур болон одоо тэр амгалан байдал одоо гал ус хоёр шиг тийм харьцзүйл байна гэсэн. Ер нь л. Тэгэхээр одоо яг энэ буруу сэтгэлүүд юунаас үүсэж байна гэхээр одоо мэдгүйгээс үүсэж байна гэж. Одоо биел болж байвал бусд нь хамаагүй гэсэн энэ аминч үзэл. Энэ мэдгүйгээс одоо энэ бүхэн үүсэж байна. Тэгэхээр энийг одоо жишээ нь бол одоо бид бүхэн яг бодит байдлыг одоо жоохон буруугаар таниад байна гэдэг. За жишээ нь одоо бодит байдал 10% байхад 90% нь бараг сэтгэл зүгээс хамааралтай байна гинэ. Нэг юмыг одоо туйлын сайхан юм шиг төсөөлөхөд тэнд одоо шунал төрдөг байдаг юм уу? Тэгээ тэнд нь жоохон саад болоход одоо уур бухимдал төрөх. Жишээ нь одоо гэр бүлд нэг ууртай хүн байхад л одоо өөрийн сэтгэл амгалангүй. Эргэн тойрны бүх хүмүүсийн бас хямраага тавгүй нөгөө жаргалтай байдлыг бүснүүлээд байна шүү дээ. Ер нь бол. Тэгэхээр энэ бурхны шний сургаал номлолд энэ буруу сэтгэлийг дарах арга зам нь бол юмсын эцсийн мөн чанарыг үнэн зөв таньж мэдээд тэгээ тэр ухаарлаараа одоо бусдад хорлолгүй ёс суртахуунтай сайхан сэтгэлтэй байжж энэ буруу сэтгэлийг бол дарах тийм явдал одоо сайхан сэтгэлийн явдал мөрөөр бол явах арга зам байна. Тэгэхээр бид хүмүүс бол энэ бурхны шний энэ сургааланд суралцж ийж одоо сэтгэлийн амар амгалан байлгах болцоотой байна гэсэн үг. Тэгэхээр сэтгэлийн амар амгалангийн олохын тулд энэ гадны энэ нөлөөллийг одоо энэ 21-р зуунд хөгжиж байгаа тийм маш олон нөлөөллийг дарахын тулд би өөрөө одоо өөрийгөө тохиолвол яаж бясалгаж бодож ийм зөв байх ёстой юм бол хүн одоо тийм хүн хамгийн гол нь зөвл сайхан амьдрах ёстой болоод байна шүү дээ тийм. За одоо жишээ нь ийм байна гэж. За одоо гадна талын юмс үзэгдэл хүний сэтгэлийг одоо хямраах чадaltaгүй байна гэж. За. Яагаад вэ гэвэл үнэхээр одоо гадна талын юмс үзэл хүний сэтгэлийг хямраах чадaltaй байсан бол одоо нэг таагүй мэдээ болоход сонсоогүй байхад бол хямрахгүй байгаа шүү дээ. Сонсонгууд хямарж байна те. Харин энэ дээр одоо яаж харах уу гэдэг үнцэг аягүй чухал. Одоо яг ухаалгаар ингээ харах юм бол сэтгэл хямрахгүй ч байх бас болцоотой. Бид нар өөрсдөө л хямраагаад байна тийм ээ. Одоо жишээ нь бол юм байна. Ямар ч ямар ч асуудал ирэхгүй юм шиг сэтгэл зүйтэй хүнд нэг жижигхэн асуудал ирэхэд тэрнийг маш хүн дээр хүлээж авч яана гэдэг. Бараг л одоо хорлогчих юм болж байна гэдэг. Өөрний хүний өнцгөөс харах юм бол тэр нэг асуудал биш. Харин одоо бие хэл сэтгэл гурваар тустай сайн үйл хийгээд буян үйлдэлсний үр дүнд хэрвээ одоо ингээ бүр тахал төвчин тусаад өгөхөөсөн үйл ханиад төдийгээр урах бас болцоотой гэж. Тэгэх юм бол одоо энэ ханиад хүрж байгаа нь бол асуудал биш бас тий. Ханиад хүрж байгаа асуудал юм шиг боловч энэ ханиад хүрснээр одоо тийм том үйл хааж байгаадаа гэсэн байдлаар тийм өнцгөөс харах юм бол сэтгэл бас нэг хямрахгүй хүлээж авч бас болж байна. Харин одоо яг
За жишээ нь одоо бүр нэг жишээ авъя. За нэг хүн цаазаар авахлах байлаа тий. Тэгээ тэр хүнийг одоо нэг хуруугаан тастуулаад амьд үлдэх юм бол тэр хүн бол баяртай л амьд үлдэн тий. Зүгээр жирийн нэг хүн одоо хуруугаан тастуулах юм бол маш сэтгэлийн зовлон. Энэ хоёр хуруу тастуулж байгаа нэг л үйлдэл боловч одоо харж байгаа өнцгөөс хоёр өөр. Нэг л амгалан байж болж нөгөөх нь бүр ингээд маш зовлонтой байж болж. Харин эсрэгээр одоо яг бодит сэтгэл үүсгий одоо бусдын төсд одоо бодит сэтгэл үүсгий гэж байгаа лам хүний өнцгөөс харах юм бол бодит сэтгэл үүсгэхэд нэг 6 бэлэг пирамид гэдэг байгаа. Тэн дээр одоо төвчээр бяцлах хэсэг гарч байгаа. Одоо төвчээрийн мөн чанар юу юм бэ гэхээр одоо сэтгэлийг хямраах, тавгуудуулах тийм нөхцөл бүрэлдэхэд тэнд одоо сэтгэл хямрахгүй байх нь бол яг төвчээрийн мөн чанар байна. Тэгээ яг энэ талаас харах юм бол одоо бодит сэтгэл бяцлахыг гэсэн өнцгөөс харах юм бол одоо гадна талаас шалтгаалж байгаа одоо дайсан, дургүйхэн, шүүмжлэл байдаг юм уу? Энэ бүхэн ч одоо нэг сэтгэлийг хямраах зүйл биш. Бүр ингээ бодит сэтгэл ингээ нөгөө төвчээр бяцлахын ингээ нөхцөл болж байгаа. Тэгээ энэ талаас харах юм бол бараг нөгөө бодит сэтгэл төвчээр бяцлахыг гэж байгаа хүний өнцгөөс харах юм бол энэ бол одоо бараг бүр хэрэгтэй зүйл, хямрах биш хэрэгтэй зүйлээр хүртэл ингээ харж болж байна. Баяртайгаар ч бараг хүлээж авч болохоор байна. Тэгээ яг ингээд харах юм бол ерөнхийдөө жаргалтай байхгүй яг юмыг яаж ухаалгаар харах уу? Тэр харж байгаа үнцэг маш чухал. Яг энэ арга ухаанд одоо ингээд суралцаад явж байгаа багш нарыг харахад бол сэтгэл зүйн үед бол ерөөсөн байнгын амгалан тэм жаргалтай бас байна. Ерөнхийдөө нэг юмд хямарч тавгуудахгүй байнгын амгалан байна. Тэгэхээр таны ярианаас би ингэж ойлголоо хүн өөрөө сэтгэлийн өдөрт чадвал тий альва зүйлд бас тийм бухимдал хорсолгүй амьдрах чадвал өөрөө хямраа молон байх нь гэд. Эйнштейний хэлсэн нэг үг гэдгийг шашингүй шинжлэх ухаан гэж байхгүй. Сүсэггүй эрдэмтэн гэж байхгүй гэд. Тэгэхээр боддын шашин бол шинжлэх ухаанаар одоо хүртэл судлагдаж байгаа. Бид нар 21-р зуунд амьдарч байна. Боддын шашны энэ сургаал айлдар шинжлэх ухаан өнөөдөр яаж нийцдэг юм бэ? Шинжлэх ухаан боддын шашныг яаж судалж байна? Яагаад энэ шинжлэх ухаанч хүмүүс илүү боддын шашин руу нэвтэрч орж ирээд байна? Хоёул эндээс ярилцгаа. Одоо бол 21-р зуун. Одоо шинжлэх ухаан, техник, технологи мэдээллийн 90 зуун байна. Энэ үед одоо шинжлэх ухаан хөгжигдсмаа одоо бурхны шашинд бол бүр хэрэгтэй байна. Одоо бурхан багшийн айлдсан сургаал номлолыг бол одоо шинжлэх ухаанаар баталж байна. Мөн одоо 500 жилийн өмнө айлдсан гэгээрсэн ухааныг одоо хүртэл тайлаагүй байна тийм ээ. Харин тийм. Одоо жишээ ярих юм бол одоо яг квант физикийн эрдэмтэд одоо энэ ширээ ихэд одоо ширээний эцсийн мөн чанарыг хайх юм бол одоо атом, молекул бүр бөөмс хүртэл задраад ер нь хоосон болчиход байна гэдэг. Энэ одоо бурхны шашны гол үзэл болох одоо шүтэн барилдсан хоосон чанарын онолтой ерөнхийдөө тохирж байгаа. Тэгээ одоо энэ физикийн эрдэмтэд 2500 жилийн өмнө одоо бурхан багшийн айлдсан сургаал намыг үзэж байна. Мөн одоо далай багш сүүлийн 30 гаруй жил одоо шинжлэх ухааны эрдэмтдтэй Mind and Life гэдэг одоо хурал хийж байна. Тэгээ одоо тэр шинжлэх ухааны эрдэмтэд бурхан багшийн сургаал намыг судлаад энэ одоо шашин гэхээсээ илүү одоо бараг сэтгэлийн шинжлэх ухаан байна. Бүх юм яг учиршилтгааны үүднээс байна гэж үзэж байгаа. Тэгээ ерөнхийдөө яг ингээд шудраг оюунаар юмсыг ингээд ажиглан шинжилдэг хүмүүс бол энэ бурхны шашны сургаал номонд бол их орж байгаа. Тэгэхээр та ялж бурхны шинжил одоо энэ одоо бид нар те хүн болгон л аз жаргалыг ингээд хүсдэг. Тэгэхээр би аз жаргалтай баймаар байна. Би сайхан амьдрмаар гэдэг энэ бодол сэтгэлийг өөрөө бийжүүлэхийн тулд би өөрөө сэтгэлээ их илүү эмчлэх ёстой байх нэ. Энэ дээр аз жаргалыг та юу гэж харддаг вэ? Ерөнхийдөө одоо тэр юмсыг ухаалгаар хараад буруу сэтгэлийг хорж ээж сайхан сэтгэлийг одоо дадал болгож ээж тэгээд өөрт байгаа зүйлийн үн цэнийг мэдэрч ээж бас жаргалтай байх болцоотой. Тэгэхээр аз жаргал гэх юм бол одоо хүн болгоны хувьд бол аз жаргал харилцан адилгүй. Жишээ нь одоо хараагүй хүн байх юм бол одоо юм харах юм бол маш аз жаргал мэдэрнэ. Хүлгүй хүн одоо алхаж үзэх юм бол бүр хэмжээлшгүй аз жаргал мэдэрнэ. Тэгэхэд бид бүхэн аз жаргалыг одоо заавал гаднаас, холоос, ирээдүгээс хайгаад байна гэдэг. Заавал нэг зорьсноо хүрж жаргалтай болох юм шиг тэм сэтгэл зүй байна. Тэгэхдээ одоо тэр зорьсондоо хүртэл зовоод байж байгаа юм уу? Эсвэл тэр болтол одоо амьд байхын ч бас баталгаа байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо бид бүхэнд энэ байгаа хорон мөчхөн аюун үнцэнтэй цаг хугацаа байна. Тэгэхээр л одоо бид бүхэн бие хий сэтгэлгөөрөөр аль болох тустай үйл хий сайхан сэтгэлтэй байх нь бол чухал байна. Одоо бид бүхэн энэ өөрт байгаа зүйлийн үн цэнийг мэдрэх юм бол одоо яг хараагүй хүн юм харж байгаа юм шиг эсвэл хүлгүй хүн алхаж байгаа юм шиг өөрт байгаа зүйлийн үн цэнийг мэдрэх юм бол тийм аз жаргалж
мэдрэх бололцоотой. Жирийн хүн ч гэсэн. Жирийн хүн ч гэсэн одоо өөрт байгаа зүйлийнхаа үн цэнийг мэдрэх юм бол маш аж аргалтай байх бол маш олон шалтгаан бид бүхэнд бас байгаа. Бид бүхэн бол одоо тэр үн цэнийг бас сайн мэдрэх хэрэгтэй. Тийм, үн цэнээ мэдрэх гэлээ шүү дээ. Та хүний үн цэн өөрөө өөртөө яаж бий болох вэ? Буддын сургаалаар юу нэ гэж хэлсэн байдаг юм бол би өөрөө өөртөө итгэх, би өөрөө одоо чиний дотор өөр чинь бурхан байгаа шүү гэдэг шүү дээ, тий. Тэгэхээр зарим хүмүүс би би шүтлэггүй хүн, би өөр шашинтай хүн гэл ингээд ярьдаг. Эцсийн мөндөө бүгдээрээ л хүн. Тийм ээ? Энэ хүн чанарын талаар та явал. Ерөнхийдөө бурхан багшаас айлцсан байна. Одоо хүн өөрийнхөө аврал юм аа. Тэгээ алтайг одоо гурамтай шинждэг шиг одоо миний сургаал намыг шинжиж авах хэрэгтэй шүү. Тэгэхээр хүн өөрийнхөө одоо сэтгэлтэй буруу сэтгэлийг дарж зөв сэтгэлийг одоо дадал болгож тэгжиж одоо суралцж бид хүн бол амар амгалан болох бололцоотой байна. Дадал болгоно гэж штэ та. Өөртөө амар амгалан бий болгох тэр дадлыг гээд. Тэгэхээр магадгүй бидний үзэж суугаа залуучууд одоо бүх насны хүмүүс тэр дадлыг би яаж өөртөө нэрээ суулгах юм бэ? Би яаж сэтгэлийн амар амгалан гэдлэх юм бэ? Яагаад гэдэг асуулт тавих болов гэж би бодоод байна. Энд дээр та бас айлдаж. Ерөнхийдөө эхлээд бол сонсох хэрэгтэй гэж суралцах хэрэгтэй. Тэгээ тэр сурсан зүйл чинь одоо яг үнэхээр сэтгэлийг амар амгалан болгох арга зам үнэн байна уу, худлаа байна уу, хэрэгтэй байна уу гэдгийг учир шалтгааны үүднээс баттай мэдлэг болох хэрэгтэй. Тэгээ тэр арга зам үнэхээр зөв байх юм бол тэрнийг одоо дадал болгож хэрэгжүүлэх хэрэгтэй. Бид хүн өглөө босоод одоо ихийн ачийг санддаг юм уу? Одоо бусдад одоо сайн санах хэрэгтэй. Бусдыг инэрч хайрлаж иж, бусдаар хайрлуулах. Бусдад тусалж иж, бусдаас тус ирэх байдаг юм уу, тий? Одоо бусдын итгэлийг дааж иж, одоо бусдад хүндлэгдэх байдаг юм уу? Аль болох одоо бусдыг инэрч хайрлсан сайхан сэтгэл багтсмал бид хүн бол аж аргалтай байх болцоотой байна. Жишээ нь одоо хамтарч ажил төрөл хийх ч гэсэн ганцхан нэг амин бодсон хүн байвал юм хийхгүй шүү дээ. Ер нь бол хамтарч ажил хийхэд бол одоо итгэлцэл хэрэгтэй, нөхөрлөл хэрэгтэй, тий? Тэр итгэлцэл юун дээр тулж ийн гэхээр одоо сайхан сэтгэл дээр л тулж байгаа. Энэ болгон ч одоо дадал болгоод өгсөн хүний сэтгэл хөгжөөд байх болцоотой. Та бол 7 дугаар дүр тийм ээ? Тийм, Монголд одоо 7 дугаар дүр. Одоо дэлхийд болохоор 16 дугаар дүр. Одоо миний анхны дүр болохоор одоо энэтхийн 84 шидэдний нэг гээд одоо тарины бяцлал бүтээлийг хийсэн тийм хүн байсан. Тэрний одоо 16 дугаар дүр. Эрдэм чадлын хувьд бол хэгнэшгүй гэж би сонссон. Нууц шил таныг ингээд юм сэлэм эргүүлдэг гэдэг энэ номын эд шидээр сэтгэлийн эд шидээр бас юу хийх болцоотой байдаг юм бэ гэдгийг л харуулдаг байх гэж ойлгоод. Ерөнхийдөө бурхны шний хамгийн чухал зүйл бол одоо тэр буруу сэтгэлийг дарах арга замыг заах, номлох. Тэр л бол одоо хамгийн чухал зүйл байна. Одоо тэр шид бүтээл одоо сэлэм эргүүлэх эднэр гэдэг байгаа. Тэр бол одоо яг одоо мөн чанараасаа бүтээгүй чүтэн барилдаж оршиж байна гэдгийг бол харуулж байгаа. Одоо жишээ нь одоо ганц сэлэм ихэд одоо мөн чанараасаа бүтсэн бол ямар ч одоо хувирах, эвдрэх юм байхгүй. Мөн чанараасаа бүтээгүй ингээд шүтэн барилдаж оршиж байгаа болохоор одоо зангидагдах байдаг юм уу, эргүүлэгдэх бас боломжтой байгаа. Тэр одоо шүтэн барилдаж оршиж байна гэдэг байдлыг ерөөхдөө харуулах зорилготой. Одоо ингээд бурхан багш их дүүцэн өдөр тохиох гэж байна. Тэ энэ дүүцэн өдөр наазах нь одоо сүсгтэн болон одоо ямар одоо дэг жаягаар байх хэвтэй энэ өдрийн утга учир нь юу юм бэ? Бурхан багшийн их дүүцэн өдөр гэж байгаа. Энэ бол бурхан багшийн ихээс мэндэлсэн одоо төгс гэгэрлийг олсон одоо нирван дүрийг үзүүлсэн ийм 3 ийм их зохионгууд авцсан өдөр байна. Тэгэхээр энэ өдөр бол одоо аль болох бие хэл сэтгэл гурваар хоролтой үйлийг төвчж тустай үйлийг бол сайн хийх хэрэгтэй. Энэ бол одоо түрүүнд хэлсэн уг шалтгаангүй жаргал зовлон гарна гэж байхгүй. Тэгэхээр бодит байдал байгаа болохоор бид хүн аль болох хоролтой үйлийг төвчээд одоо бурхны шашинтай эсвэл шашингүй эсвэл өөр шашинтай ингэж одоо талцах хуваах юм байхгүй. Мөн одоо дарга цэрэг гэж талцах юм байхгүй. Бүгдээрээ л яг хүн гэсэн өнцгөөс одоо би аз жаргал хүсэж байгаа шиг одоо бусад ч гэсэн аз жаргал хүсэж байгаа. Тэгэхээр энэ өдөр аль болох би бусдад муу санахгүй юм шүү. Одоо муу үйл хийхгүй юм шүү гэсэн сэтгэл зүгээр мөн одоо бусдыг инэрч хайрлсан сайхан сэтгэлээр тустай үйлийг хийж одоо залуучууд одоо бидний хувьд бол одоо багш болон эцэгийг хамдыг хүндэтгэх асрах бусдад туслах байдаг юм уу. Харин одоо эцэг эхийн зүгээс бол хүүхдүүдийн ёс суртахуунтай байх, сайхан сэтгэлтэй байх тэр сургаал номон бол одоо айлдаж энэ өдрийг бол тэгж өнгөрүүлвэл их сайн
Нэг өдрийг одоо ингээд нэг аз жаргалын өдөр байгаасаа гэж бол та бүхнээс бас уриалмаар байна. Тэгэхээр энэ өдөр их сүсгтэй хүмүүс бол нэг 8 тийм бурхны одоо бас юм дагаж бүрдэх тийм юу байдаг гэсэн энийг та бас нэг тодруулаач. Монголын бурхан шний тэргүүн хамб одоо нэг өдрийн сахил өгнө. Тэр нь бол одоо 8 юм сахих хэрэгтэй байна. Тэгэхээр юу вэ гэхээр одоо амтны аим таслахгүй байх, худлаа ярихгүй байх, хулгай хийхгүй байх, одоо арх уухгүй байх. Тэгээ одоо буруу хурцл хийхгүй байх. Тэгээд одоо дуу бужиг хийхгүй байх. Тэгээ үүдээс хойш хоол идэхгүй байх, бас өндөр суудлын дээр суухгүй байх гэд ийм 8 зүйл байгаа. Одоо энэнийг одоо захихын тухайд бол зайлшгүй одоо бид бүхэнд бас нэг өдрийн амралт. Тэгээ тэр өдөр бид бүхэн бол өөрийн дотоод сэтгэлийн хянж бас сэрэмжтэй байх нь бол их чухал байгаа. Тийм байна те. Ер нь энэ буддын шашин яагаад хэрэгтэй юм бэ? Та юу гэж боддгийг? Хүн төрлөختөнд те. Буддын шашин одоо ялангуяа энэ техник технологийн хөгжил те твчлийн үед бурхны шашин сайхан сэтгэл бол бүр зайлшгүй шаардлагатай. Жишээ нь одоо дээр үед гэх юм бол одоо дайн тулаан болох юм бол одоо нэг хүн одоо сэлэн барайл явах юм бол өсрэл 1 2 3 хүн тэгээ өөр айцтай явна тий. Одоо энэ шинжлэх ухаан техник технологи хөгжих тусам хүн маш их юм хийж бүтээж байна. Одоо цөмийн зэвсэг хүртэл хийж бүтээж байна. Тэгэхэд бол одоо нэг буруу сэтгэлтэй одоо тийм ухаантай хүн байх юм бол нэг уурын ирэхээр юм уу нэг одоо буруу сэтгэл ирэхээр нэг коноп дарахад гим зэмгүй маш олон хүнийг үгүй болгох бас чадaltaй байна. Тэгэхээр аль болох бид хүнд одоо инэр нэг үлсэнгүй сайхан сэтгэл бие биенээ нэрч харилцсан сайхан сэтгэл энэ бол одоо маш чухал байна. Тэгэхээр ялангуяа одоо монголчууд бол их ухаанлаг тийм ард түмэн одоо их язгуур өндөртэй. Тэгэхээр одоо бурхны шашны бол ерөнхийдөө олон төрлийн шашин байна. Ийм ухаантай ард түмэнд бас яг ингээд таарсан гүн гүнзгий шашин бас хэрэгтэй байна. Буддын шашин бол хүний мөн чанарыг хүн байхын утгыг бид нар одоо зүүнний үзүүр тогтсон будаа шиг энэ хүмүүний одоо заяаг их ховорхон заяаг олж тогтсон гэж байгаа тийм. Тэрийг маргааш байхгүй болохгүй юм шиг өнөөдөр ингэж амьдардаг. Тэр энэ сэтгэлийг л их дарж өөрийгөө илүү их мэдрэх дотгошоогоон сингсэн юм шашны шин юм байна гэж би ингэж харддаг илүү их тийм мөн чанар тал руу. Тэгэхээр залуучууд маань өнөөдөр та түрүү хэллээ. Эцэг эхээ хэнэрх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр залуучууд маань энэ сүсэг бишрэл шашин гэдгийг яаж харах хэрэгтэй юм бэ танихаар? Одоо бурхны шашны итгэл үнэмшил бол одоо бурхан багш гэхэд бурхан багшийн одоо оюун ухаан бол одоо мэдгэдэггүй юу байна тэнд түгэж чадах. Тэгээ юмсын эцсийн мөн чанарыг ухаарсан тийм ухаан бэлгэн байна. Тэгээ одоо сэтгэлийн хувьд бол одоо ямар ч бусдад хорлох эсвэл одоо бусдыг алгачаалах юм байхгүй бүгдийг инэрч харьсан тийм сэтгэлд одоо хүрч чадсан байна. Энэ хоёр одоо ухаан энэ сайхан сэтгэл хоёрын одоо нэгдэл байна. Тэгэхээр одоо бурхан багш бол бид чиг энгийн хүн байжгаад тэгээд одоо зовлон юунаас үүсээд байна. Тэрнийг хэрхэн дарах уу гэдэг арга замыг судлаад тэгээд төгс гэгэрсэн. Одоо бурхан шинтний хүний одоо итгэл үнэмшил бол одоо бид хүн бурхан болж болох юм байна. Энэ биеийг ашиглаад. Тэгэхээр одоо бид хүн тэр арга ухаанд суралцах хэрэгтэй юм байна. Бусдад хор хүрэхгүй байх хэрэгтэй юм байна. Ёс суртахуунтай байх хэрэгтэй юм байна. Тэгжиж өөрөө аз жаргалтай бусдад ч гэсэн бас амар амгалан төгөөж чадж байна. Тэгээд 7 тэрбум хүн байна. Энэ олон сая хүн дотор байгаа нэг хүн ганцаарддаг. Тэ цагсаар амиа холдог. Магадгүй их л олон хүний зан чанар илэрж гардаг тий. Тэгэхээр энэ зан чанаруудаа ингэж тогтоож харж би хүмүүс яаж амьдраад байна гэдгийг л илүү бясалгах хэрэгтэй юм болов уу? Бодох хэрэгтэй юм болов уу? Хүн өөрөө өөрийгөө засах хэрэгтэй юм болов уу? Тэ энэ дээр та аюу гэж боддог. За одоо олон сая хүн дотор хүн ганцаардж байна гэдэг чинь тий. Харин одоо бурхны шашны сургаал ном үзэж байгаа одоо ууланд нэг 20 30 жил бясалгал хийж байгаа лам хүн байна. Тэр хүн одоо өөрийн сэтгэлийг одоо удирдах чаддаг болсон болохоор ерөөсөн сэтгэл одоо байнгын амгалан хайр инэрлэр дүүрэн тэм жаргалтай байж болж байна. Бас өнөөдөр хүн төрлөختөнд сар тахал гэж энэ аюулт өвчнийг бас ингээд даван туулах хэрхэн яаж байгалийн бас нэг шалгарал юм болов даван туулах уу гэдэг дээр заримдаа хүч мөсөж जैन шинжлэх ухаан илүү суурилж जैन яг энэ нийгмийн сэтгэл зүй энэ одоо өнөөгийн цаг хугацаа хүмүүсийн сэтгэл зүйд бас их нөлөөлж байгаа юм болов уу гэж би хараад байна. Та өглөө болгон бас оршоож бодож залбирч байгаа бах тий. Яг энэ цаг хугацааны тухайд.
Одоо энэ цар тахал бол дэлхийн нийтийг түгшээж байна. Маш аюултай бас өвчин байна. Тэгэхээр энэ үед одоо төр засгийн зүгээс бол маш сайн бас шийдвэрүүдийг авч байна. Бид бүхний зүгээс ч гэсэн одоо дархлаа их сайн байх хэрэгтэй гэсэн. Дархлаа сайн байх нь бол өөрийн одоо сэтгэл зүгээс бас их хамааралтай. Шинжлэх ухааны эрдэмтэд одоо бусдыг инээрч хайрлсан сайхан сэтгэл бяцлах тусам одоо дархлаа ихсэж байна. Харин одоо уурлаж бухимдах, хямрах тусам одоо дархлаа унж ийн гэдгийг бол нотолсон. Тэгэхээр одоо бид бүхэн бол дархлаагаа сайн дэмжих хэрэгтэй, сайхан сэтгэлтэй байх хэрэгтэй. Тэгээ одоо миний зүгээс бол одоо өглөө болгон босоод тэгээ бусдыг инээрч хайрлсан сайхан сэтгэл бяцлагаад бод сэтгэл бол бяцлагдаг. Тэгэхээр уншлага ном, хуралдаан бол байнга одоо эрүүлийн сайн сайхан байгаасаа гэж бол даатгаж бяцлагаж байгаа. Гэгээнтэн одоо Монголдо ямар одоо шашин номын сургаалын ажил эрхэлж байгаа юм бол бас үзэгчд маань их сонирхож байгаа бах. Та энд тэгэхд сурж байгаа. Тэгээд одоо бол төр энэ цар тахлын үед бол Монголдо ирчихсэн байгаа. Хэр удах уу? Одоо энэ тэгэхд сурж байгаад нөгөө коронавирусээс болоод хичээл хаагдсан, карантинлэгдсэн. Тэгээ Монголд одоо багш болон 5 ламын хамт ирсэн. Энд бас би өөрийн зүгээс эрхчлээ үзэх номоо үзээд бяцлал бүтээл хийгээд байж байгаа. Тэгээ одоо миний зүгээс л одоо Наро институт гэд байгуулсан. Тэнд одоо хүн яавал одоо ёс суртахуунтай байх юм, зовлон юунаас үүсгээд байна, тэрнийг хэрхэн дарах уу гэдэг арга замыг яг одоо академик төвшний юм 2 жилийн сургалт бол зохион байгуулж байгаа. Одоо бол 2 анги авцсан. Тэгээд ном үзээд явж байгаа. Энгийн хүмүүс зориулсан яг тийм ёс суртахууны сургалтыг явуулж байгаа. Мөн одоо Наро Банчэн хутгацсан гэдээ байгаа. Бид бүхний зүгээс бас нийгэмд хүмүүнлэгийн үйл ажиллагааг бол аль чадхаараа бас хийхийг зорж байгаа. Битээр хүний амьдралын утга учирын талаар тэр дундаа хүний сэтгэлийн амар амгалангийн талаар ярилцсан. Сайхан сэтгэл гэж ер нь Бурхны номд яаж бичсэн бэ? Сайхан сэтгэлийг яаж тодорхойлсон байдаг юм бэ? Ерөнхийдөө сайхан сэтгэл бол одоо асархуу буюу одоо энерхүү сэтгэлийг бол бяцлах хэрэгтэй гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо цаглашгүй дөрвгээд бас ийм бяцлал байдаг. Тэр нь юу юм бэ гэхээр одоо хамаг амтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан руугаа төгөлдөр болох болтугай. Хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас игнит хаагцах болтугай. Хамаг амтан одоо зовлонгүй амгалангаас үл хаагцах болтугай. Хамаг амтан одоо уурлах тачаагаас хагасж одоо тэгштор орших болтугай гэдэг ийм одоо цаглашгүй дөрвөн сэтгэлгээд байдаг. Одоо эхнийх нь бол одоо хамаг амтныг одоо жаргалтай байгаасаа гэсэн сэтгэл. Бусдыг жаргалтай байгаасаа гэж бодох тусмаа л одоо өөрийн сэтгэлдх одоо хатаархал, уур, буруу сэтгэлүүд бол дарагдах болцоотой байна. Хоёр дахь нь бол одоо хамаг амтанг одоо зовлонгоос нь салгахыг гэсэн сэтгэл байна. Тэгэхээр одоо тэр зовлонгоос салах арга зам юунд байна гэхээр одоо хамаг амтны тусанд бол одоо бурхан болж иж тэр зовлонгоос салах арга зам байна. Тэхийн тухайдад бол одоо энэ бурхны сургаал номонд бол суралцах шаардлагатай байна. Одоо гурав дахь нь бол одоо зовлонгүй амгалангаас одоо үл хаагцах болтугай гэдэг. Бусдыг одоо ингэ жаргалтай байгаад тийм баясах сэтгэл байна. Тэгэхээр бид бүхэнд одоо хатаархуу сэтгэл байх юм бол өөрт маш зовлонтой байна. Өөрийн сэтгэл амгалангүй. Тэгээ одоо бусдын нэр хүндийг унгаах, хорлох, янз янзын буруу үйлдэл гарч байна. Тэгэхээр одоо бусдыг жаргалтай байгаад нь одоо баясна гэдэг бол өөрийн сэтгэл амгалан бусдад ч бас хэрэгтэй байна. Тэгээ дөрөвт нь бол одоо ингээд уурлах тачаагаас хагасж одоо тэгштор орших болтугай гэдэг. Ийм сэтгэл байна. Энэ нь бол одоо хамаг амтан ингээд ялгалгүй одоо ингээд амгалан тэгш байгаасаа гэсэн ийм санаа байна. Сэтгэл гэдэг бол өөрөө их хүчтэй юм байна гэдгийг таны ярилцлагаас ойлгосон байх. Тэгээ битэрийн бас ярилцах хугацаа өндөрлж байна. Монголчуудаа хандаж бас та сургаал айлдвал. Ерөнхийдөө одоо дэлхийн нийтээр яг одоо материалын хөгжил рүү их явж исэн бол одоо гадна талд хичнээн сайхан юм байгаад хөгжил төвчлээ байгаад одоо сэтгэл амгалан байх болцоогүй юм байна. Энэ сэтгэлийг одоо амгалан байх арга зам юунд байна гэдээ одоо дэлхийн улс орнууд энэ сэтгэлийг амгалан байх арга замыг бол одоо гаднаас хайж байна. Тэгэхэд одоо монголчууд бид бүхэнд бол одоо эцэг өвгдөөс уламжилж ирсэн энэ шашин соёлд бол одоо хэрхэн ад жаргалтай байх вэ? Хэрхэн сэтгэлийг амар амгалан байлгах вэ гэдэг арга зам бүр маш тодорхой байна. Тэгэхээр ийм үнцэнтэй одоо өв уламжил тээж яваа бид бүхэн энэ сургаал номонд бол өөрсдөө сайн суралцаж, бусдад хоролтой үйлийг төвчиж, тустай үйлийг бол одоо маш сайн хийх нь бол хэрэгтэй байна. За, гялалаа танд. Тэгэхээр энэ орой бас бидний урилгыг хүлээн авч
За монголчуудаа бас сургаал номоо айлдаж хүн байхын, хүний сэтгэлийн, хүний амьдралын мөн чанарын тухайд их сайхан яриа өрнүүлсэн танд баярлалаа. Шашин номынх нь мөр ариун цагаан байгээ. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз цагийн үзэл бодол ярилцлагын нэвтрүүлэгтээ энэ удаад Наро Банчэн гэгээнтнийг урьж ярилцлаа. Анхаарлаа хандуулсан үзэгчдээ авахнд баярлалаа.